Өрөмөнд хөрөнгө үзэгчтэй Эйсийн түүний төлөс бэлтгэн хөрөгдөг төмний үгийг төрдөн нэвтрүүлэх маш шинэ дугаар эхлэх билэн болсон байна. Өнөөдрийн манай зочноор шударга иргэдийн фронт байгууллагын тэргүүн гомсрынг Арслангоор оролцож байна. Өрөмөнд үргэ. За бас манай нэвтрүүлэг үйлчилгээ яваад манай нэвтрүүлгийн зочны хомьт өргөцсөн та маш баярлаж байна. Аа баярлаа. За та бас ингээд зочны хомьт өргөцсөн болохоор одоо хамгийн ихний асуултыг тийм ээ магадгүй хамгийн ихний тодорхойлтыг танд өөрчлөж үлдээ. Та одоо ямар байгууллага тийм ээ ямар үйл ажиллагаа эрхэлдэг вэ? Таныг одоо ажил мэргэжлийн онцлогч юм уу тийм ээ? Бас нэг юм ингээ асуух байга хоёр төрлөө яасан байна. За бид иргэний хөдөлгөөнүүд 2004 оны сүүл 2005 оны ихээр Сүхбаатарын талбай дээр гарч үгээ хэлж эхэлсэн. Тухайн үед би эрүүл нэгэм иргэний хөдөлгөөний арын албыг хариуцж, бичиг цаасны ажлыг хариуцдаг байсан. Тэгээд тодорхой шалтгааны бол бас нэг хэсэг нөхөд маань эрүүл нэгэм иргэний хөдөлгөөнөөс гарч шударга иргэдийн фронт гэж энэ төлөвлөс байгуулгыг байгуулсан. 2006 оноос эхлээд бид өнөөдрийг хүртэл ингээд гудамжинда гэдэг юм уу хүмүүсийн ярдгаар бүгд ажилгүй шахуул үн үгээ хэлэл тэмцээн явж байна. Нарийн бичгийн дарга байсан гэхээр бас бичих тийм одоо хэвлэн нийтлэх бас мэрэгчл талдаа төрхөө байх уу? Аа миний үндсэн мэрэгчл бол би хуучнаар бүгд найрамд гарчсан Герман улсад барилгын инженер, тооцооны инженер мэрэгчлэр төгссөн. Аа мөн Германд барил одоо юу эрин сурвалжлах сэтгүүл зүү гэдэг тэрэгөр бас ичнээгэр мэрэгчл үзсэн ба сэтгүүлч гэж ойлгож байна гэсэн. Хүн дээр нь хүн болгонд яг унсан нутаг угаасан газар гэж байдаг шүү дээ. Тэр магадгүй таны унсан газар угаасан нутаг байлаа. Уу яг хүн эцгэрээ ярвал би Дорнтын хүн. Дорнтын халах гол сум юм одоо манай бол Хунт гэдэг газар төрсэн. Хунт нуур гэж тэр хунтай нуур байдаг байсан гэсэн Дорнтын халах гол сум. Эцгэрээ ярвал би юу л өөрөө одоо 40 мянгат төрсэн 40 мянгат л хүндээ өөригөө би бол одоо юу гэдгийг халах дөрөвд буряд гэж ингэж хэлэхээс илүү би бол 40 мянгатын монгол хүн гэж л хэлдэг. 40 мянгатыг монгол хүн аваан би бол. Ээж талаас. За манай ээж бол одоо хойноос Алтан Булгын хавцаа байдаг Хөдөр Дунгуй гэдэг нутгаас гаралтай. Ээж маань бол яг Цонгоол буряд Ершөө боохтой. Тэгэхээр бас нөгөө Билгүү ном чирэн чонгоо бол юм шиг баахтай байд. Тэгэхээр ээжийн талаасаа би бол бас бүрээ цустай. Тийм л хүн дээ. Хүн болгон магадгүй бас нэг хүн болгоноос асуух нэг асуулт байдаг хэлцдэг тийм ээ. За. Тэгэхээр одоо магадгүй миний хувьд магадгүй үсгэжтэй маань хувьд асуух нэг ганц асуулт нэг юм бол та хэрэг баян хүн бэ? Би юу? Тэгээ ер нь одоо нэг төрөмжтөх мөнгө гэдгийг баян ядуу гэж ойлгохоос илүү баян хүн байх гэдэг бол юу гэдэг вэ те одоо галд шатахгүй хулгай далдахгүй үер усны аюулд орчихгүй тэр хөрөнгөл эрдэм мэдлэг гэж хүн хэлдэг. Тэгэхээр би бол бас гайгүй боломжийн юм сурсан ямар ч хэлсэн хүнд үзүүлч хаар диплом нь байгаа аль боёсоор тэр гайгүй баян гэж боддог шүү энэ бол. Ер нь бол яг ингээд таны ярианы сандар бас нэг социализм юм бас чиг хандлал үзэл суртал бас нэг хүн болгоом нэг тулгуурсан тийм ээ бас нэг ойлголт өгдөн шүү дээ хүмүүжил бас суртахуун гэж байдаг. Танд бол юу нэг социализм гэдэг нь бас тийм ясуутуу харагдаад байна л да. Магадгүй социализмын талын ач тус одоо ачаасан нэг юм гарсны ач тус хоёрын ялгаа нэг ямар ялгаа байх вэ? За тэр би бол ялцчихгүй одоо социализмын бүтээгдэхүүн гэж үүнийг хэлэх юм да. Тухайн үед одоо Монгол улсынхаа буйнаар гэдэг юм уу нам төрийнхөө гэдэг төрөй ярддаг байсан буйнаар гэх юм уу эсвэл Цэдэнбал даргаийнхаа буйнаар ч гэх юм уу тэр үед гайгүй сурлахтай монгол хүүхдүүд гадаад сурч боломжтой байсан. Гэхдээ үн төлбөргүйгээр тэгээд би бол 76 онд 10 дугаар ангиа төгсөөд нэг жил энд герман хэлний бэлтгэлд гэж бүх хүүхдүүд явдаг байсан. Тэр бэлтгэлийг төгсөөд хуучнаар бүгд наймд гарчсан герман улсад сурсан. За тэр нийгэмд бол сайн муу тал маш их байсан. Энэ нийгэмд ч сайн муу тал байна. Тэр үед бол бас хүн гэдэг зүйл бол бас нэг их их нүүртэй бас нэг хүнд нэг тухай бид даа үргэлж сойс гэж ярьдаг байсан. Жудагтай байсан. Одоо хүнд муу муухай зүйл хийж болохгүй. Хүн туссан бол тэр хүнд хариу туслах ёстой гэдэг нэг ойлголттой хүнд нэр төр нүүр гэдэг юм байдгийн. Тийм болохоор монгол хүн ярьдаг ш нь нэр хугарахаар ясугараа гэж тий. Одоогийн энэ нийгэм бол
одоо мөнгөтэй л болж байвал эрх мэдэлтэй л болж байвал тэр ичих нүүргүй болцсон байна. Одоо хүмүүсийн ярдгаар хайсан шүлсээ буцаад газраас аваад залгдаг хүмүүс олон болчиход байл. Тэгэхээр энэ нийгэм маань бол ер нь шудраг усны юм зонхилцсан нийгэм болчлоо. Тэгэх бүхнийг мөнгөөр шийддэг энэ нийгэмд бол шудраг хүмүүс үргэлж золиосонд явдаг тэрний нэг нь л болчиход байна гэж би ойлгоод байна л да. Тэний бас Иранд бол шудраг хүн гэдэг үг гарч ирж байгаа юм. Шудраг хүн гэж ямар хүн бий гэдэг. Шудраг хүн гэдэг ойлголт бол томьёо бас яг үнэн зөвхөн бол баригддаг шүү дээ. Шудраг гэдгийг одоо бие шудраг гэж цээжээд илцнээр шудраг болчихгүй ойлгомж та. Шудраг зан чанар бас нэг хэлсэн үгэндээ эзэн байх энэ зан чанар гэдэг бол хүнд эцэхээс тэр яс маханд нь заяадаг байх гэж бодож байна тийм ээ. Одоо миний ээж аав ээж бүгд л одоо хоочнор бол Монгол ардын хувьсгалт намын гишүүн байсан тэр хүмүүслэр л хүмүүссэн хүмүүс. Одоо би ч намын гишүүн байгаагүй ч хэлээ гэсэн одоо 10 жилдээ бүр багасаа эхлээл салаан дарга ангийн дарга одоо ингээл өхөмийг хийж явлаа л да. Сургуулийн юу гэдэг вүлээ пенерийн бүлгийн зөвлийн гишүүн гээд алаг эрийн гарс төгтэй. Тэгэхээр шудраг зан гэдгийг бол хүн бол хин нэгэн хүнээр заалгаад ардан багшаар заалгаад юм уу эсвэл хоёр тэрбум төрхтэй болоод тэрийг хөдөлж авч чадахгүй. Шудраг зан гэдэг бол хүнд тэр эцэхээс төрсэн тэр шин чанар. Харамсалтай нь өнөөгийн нийгэмд хүмүүс тэр шудраг зангаа бол мөнгөөр худалдаж болчлоо. Эрх мэдэл төрхийн тулд бол нам дамжаад одоо бие үнэлээд явж штэ. Над бол тийм байхгүй. Тийм болохоор би бол энэ одоо юу гэдгийг энэ 26 жилд бол төрийн өндөр албан тушаалд орж өтсөнгөө. Шудраг хүн бол үргэлж ганцаарддаг маш их зүйлтэй тэр үл ойлгомж. Тэгэхээр шудраг зан чанар гэдэг бол ерөөсөө товч үгээр хэлэхэд энэ бол хүнд эцгээс заяасан тэр хар багын хүмүүжлтэй холбоотой зүйлээ л гэж ойлгож байна. Мөнгө хэрэгтэй бол хэрэгтэй. Гэхдээ тэр мөнгийг бас шудрагаар болох хэрэгтэй шүү дээ. Тэгээд татвараас цухтаад өөр газар орлогоо нуугаад өөр газар байрлуулчаад офшор банкнд байгуулсан байрлуулсан хүнийг шудраг хүн гэхэд их л хэцүү тийм боломж байхгүй. А ийм юм над байхгүй болохоор би бол нүүр бардам би бол шудраг хүн хин нэг нь би тал засаад юм уу хин нэгнээс мөнгө аваад худлаа юм бичдэггүй худлаа ярьжлах хийдэггүй миний ард хин нэг нь захиалагч байхгүй тийм болохоор өнөөдрийг хүртэл бол одоо нэг шудраг хүн пеник гэдэг шиг намайг олон хүн тэгж л байгаа хин арслан бол тэнэгээ одоо герман дээр сургуульд өгчээд нэг ядд нэг яамны нэг хилц газрын дарга хийж чадахгүй тэнэг хүн л гэж хэлэх байх. Заас манай нэтвэрлэг үүсгчд маань холбогдож байна. Үүсгчтэй хандаж хэлэхэд манай нэтвэрлийн шууд утас 7158 гэсэн дугаарт холбогдож та бүхэн бас өөрсдийнхөө ойр очим тулгамдж байгаа асуудлыг бас хэлж ерөнхийдөө бол иргэдэд дуу хоолгох боломжтой. За ингээд ихнийх үүсгчээ утсанд авъя. Бано. Бано холбогдсон байна та. Аарын мэдүргэ. За аарын мэдүргэ. Аарын мэдүргэ. За аарын мэдүргэ танд. Аарын мэдүргэ яа. Тэгэхээр монгол хэлний зөвхөн сонголт хийхгүй бол одоо болохоо байлаа тоо энэ. Тусгаар тогтсон нь алдагдлаа шүү дээ угаасаа. Одоо тэр тачиг хэрэг одоо магад нуцаа өгөөд хэллээ. Энэ маамнг бол юуруусо сонгомооргүй байна. Болж бол гайгүйг шатрах хүмүүсийг сонгоод тэгээ энэ газар нутгийн минь зарсан энэ иргэний сургалтын тулгаачдыг одоо бүгдийг хариуцлага татаж шүүгэн татаж тэгээ тэмцээ хөвчтэй шүрэнгээ нураагаа. Диктатур эрэгтэй байна. Тэгэхгүй зүгээр ингээд дараагийнх нь гарч ирээд энэний хитэй ха толгойг нь хэлбүлээд толгойг нь хэлээл. Тэгээд нөгөө зүйл чинь дахиад 4 жил үйлч жараа дахиад гарч ирнэ. Дэрэсээ босохгүй нэ. Оосыг орногш сэтгэлтэй тийм хүмүүс гарч ирээд нэгдэж ягаад энэ газар нутгаа зарсан уул нь өчгөхгүй л толгойг нь авахстай шин. Хариуцлагатай бүгдээ хариуцлагатай шоронд хийгээд хийгээд хөрөнгөний хураахын нураар алхахын алдаад хэвчээж энэ чинь нийгэм сэвэр шин шүү дээ. Түүхэнд байгаа шүү дээ. Чингис хаан хийгээд ирсэн дахин Чингис хаан чинь тэр зүгээр олон усанд хувцас угаасан хүнийг толгойг нь авдаг байсан чи ийм л байв. Угаасаа монголчуудыг яхан диктатураар барихгүй болдгоо байхгүй юу? Диктатур ингээд затгаа тавьчихдаг тэгээд тэнийг юм шиг энэ тэн ялгын нэг уучаа тэгээд эх хамтар гэсэн юм аа. Гэвч энэ улс орныг бодсогоо чимээ
яана оо яана би үрэм нэг л өглөө зэрэг нөгөө сүгсэр алам аа нэг өглөө зэрэг 10 Монголын өөртөө бас хорон болчихгүй дээ. За тав өдрийн цаг өндөрлөж байна. Энэ хүмүүс гарч ирээ. Яаралтай байна, энэ элбэр төрчийг татан буулах хэрэгтэй. Элбэр төрчийг зайлуулахор болохгүй, энэ юу ч болохгүй. За бас ойлголоо. Энэ улс орны сүйтэл. За иргэдэд хамжилт хэлэхэд төмний бүгдүүдэд нэвтрүүлэх маань иргэдийнхээ дуу болог 2 минутын дотор багтааж та бүхний бас санал хүсэлтийг хүлээж авах болсон гэдэг бас мэдэгдэв. Тэгээд бас төрөний иргэний ярианд бол сонгууль ойрч байгаа тийм үү? Одоо сонгууль гэдэг нь одоо бүх одоо ард иргэдийн хувьд бас нэг тохиолын хэмжээнд хариуцлага нэг момент мөн. Гэсэн хэдий болох шиг сонгууль бүх талдаа бол иргэдийн маань одоо яг хандлага бол маш их боогчлоо. Та бас энэ талаар нэг ганц хоёр үг хэлэх үү? За сая хүмүүс ялчгүй үннийг хэлж байгаа. Үнэхээр Монгол улсын тусгаар тогтнол алдагдаад эхэллээ гэж. Үнэхээр бид бол 90 оноос хойш өнөөдрийг хүртэл 26 жил зарим хүмүүс хэлж байгаа бид одоо чоны амнаас хараад бар яманд орчлоо гэж орсуудыг муулаад үгдэг хөөсөн. Тухайн үед Монгол улсын гадаад харилцаа ялангуяа эдийн засгийн хувьд бол бараг 90% шихуу зүйл бод улсаас хамааралтай зүйл бод улстай экспорт импорт хийдэг байсан бол одоо тэр нь хятад руу шилжчихсэн. Тэгэхээр байдал бол улам хүндэрч байна. Үүнхээр тусгаар тогтлоо өнөөдөр Монголын эдийн засгийн одоо 80% шихуу нь хятадаас хараат байна гэдэг бол маш аюултай үзэгдэл. Сайн хүн хэлжээ нэг өдөр өөр монгол шиг болох болчихгүй гэж. Энэ дээр бол үнэхээр бид санаа зовхоос өөр арга байхгүй. Яагаад ийм байдал төрсөн бэ гэхээр өнөөдөр төрд байгаа нэг хүмүүсийн хэлдгээр төрөний бөөснүүд бол нэг хэдэн доллар болохын тулд мэдээж хэдэн доллар биш хэдэн сая саяар нь доллар болохын тулд Монголын эдийн засгийг хятадад одоо шууд өгч чинь хатгуулж байна. Тэгэхээр энэ бол хятадын бодлого явж байгаа. Тэрнээс би одоо хятадын тэр Монголд орж ирээд байгаа хятад ажилчдыг муу хэлээд байгаа юм биш. Тэр бол бас л төрхийн нэг эдэн төрмийн цалин олох гэсэн л хар ажилчингууд байгаа. Гэтэл эдрийг ингэж өөгшүүлүүд байгаа энэ Монгол төрийн бодлогыг тодорхойлж байгаа энэ нөхдүүдийг бол үнэхээр цэвэрлэх шиг цэвэрлэх болсон цаг өнөөдөр. Би 2008 оны улсын хурлын сонгуульд Дархан Уул аймагт бий дагаад нэр дэвшижсэн. Дарханчууд санаж байгаа бах морь хэрэгтэй. Тэгээ явж байхдаа миний сонгуулийн Ориал оодсон бол юу гэж хэлсэн бэ гэхээр Монголын төрийг цэвэрлэх шиг цэвэрлэе гэсэн. Энэ удаач яг тэр хэвэрэл байх болов уу гэж би бодож байгаа. Тэгэхээр сонгууль гэдэг зүйл бол үнэхээр та бидэнд өнөөдөр олдсон ганц боломж. Нэгэнт бид нар бүгд найрамдах засгалтай, хуйлтай, дүрмтэй орон шүү дээ ямар ч байсан цаасан дээр. Хэдийгээр төр байхгүй гэж ярьж байгаа ч гэсэн бодит байдал дээр нэг төр нэртэй юмнууд тэнцээ хэдэн нөхдүүд сууж байгаа. А сонгуулийн хууль нь бол бие даагчдад бол одоо маш хэцүү тийм хууль болсон. Бие даагчдыг одоо гарах тэр бүх боломжийг аль болохоор хаасан. Тэр үтэл одоо эвслүүд төртлөө өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдох боломжгүй болж байгаа шиг эвсэл хуулийн дээр нь тийм залт байгаа. Энэ юу гэж юм хэрэг ерөөсөл өнөөдрийг төр барьж байгаа ардсан нам бол ерөөсөл аль болохоор ямар нэгэн аргаар бүр булхай лууврэ хүртэл хийж байгаад энэ оны сонгуульд одоо өөрчлөлт гарах хүсэлтэй. Яагаад ингэж юм хэр хэрв унах юм бол бүгд магадгүй дээлээ нөмрнө гэдгээ тэнд байгаа хүмүүс мэдж байгаа. Тийм болохоор иргэд бол энэ удаагийн сонгуульд маш бодолтой арай шудраг гэсэн тийм хүмүүсээ сонгох нь зүв байх хэрэгтэй намжрах шаардлага байхгүй бүр тэр тусмаа одоо манан гэдгийг манан механизм гэж хүмүүс яриад байгаа шүү дээ улс төрчид тийм манан гэдэг маань ман нам арчсан нам Монгол ардын хувьсгалт нам ийлсэн гэсэн одоо энэ дөрвөн нам бол сүүлийн 26 жил Монголын төрийг бүгдээрээ тодорхой хэмжээгээр хувь нэмрээ оруулж барьсан. Энэ нөхдүүдийг ерөөсөө сонгож болохгүй маа. Яг сонголт өгөхөд ирэхээр ард түмэнд бол маш сайхан амлалт өгнө эдгээр. Одоо ингээд таван толгой ашиглах гэж байна. Одоо гэр хорооллын хүмүүст 10 сая төгрөгийн зээл өгөнч гэдэг юм уу. Одоо танай гэр хорог сайхан болгоно, өр хөхтэй чинь сургана барина гэдэг ингээд сайхан юм ярьдаг. Шуудаа горил тараана. Шил архивал наад зах нь өгөн тэрийг нь бол авч яхах нь зөв. Тэгтээ зүгээр тэр бол та нарын ард түмний өмч хөрөнгөөс эдсэн зүйлийнхаа асар жоохон асар баг хэмжээг буцаагаад тарааж байгаа. А тэр офшор дансанд нэр холбогдсон хүмүүсийг ерөөсөө сонгож болохгүй. Тэр нөхдөд та нарын үр хүүхдийн ирээдүйн мөнгийг хулгайж явахдаа та нарын үр хүүхдийг өрөвдөөгүй шүү. Тийм болохоор бол тэр нөхдүүдийг хизээч сонгож болохгүй. Аль нам нь хамаа байхгүй. Тул нь ярих зүйл бол их байна. Гэхдээ сайн хүнтэй холбогдуулаад ийм зүйлийг хэлээд
Таны амнаас бол дүнгийн бас нэг сонгууль дуртан дархвал юм гэсэн нэр дэвшчихсэн гэдэг үг байна тийм үү? Бас хүсэг тэрэгтэй, өхөр тэрэгтэй өвжсэн гэж. Морь тэрэгтэй. Бас тийм, морь тэрэгтэй. Амлалт бас одоо тохиом хэмжээнд бас өөрөө өрөөлгцэн гоо дэвшүүлчлээ, хилчлээ. Та бас өдөр нь хилжсэн шүү дээ. Төрийн дэд албан тушаал надад оноодж ирсэнгүй. Хэрэв би оноодж ирсэн бол хийнэ гэж хэлсэн тийм ээ. Замгадгүй тэнд шанс гараад тийм үү? Одоо сонгуульд оролцлоо гэж бодъё. Тэр оролцохоор бол та аль аймагт үгээс ер нь оролцъё гэсэн бодол байдгүй. Гэн тэрийн өндөр албан тушаалд орох юм бол бас цааш тааштай хий гэсэн ямар бодол үү? Бас төсөөлөлд нэг хэлээд үзэхгүй. Уу яг өнөөдөр бие даагаад нэр дэвшэхэд бол маш хэцүү болсон. Миний хувьд бол бие даахгүй байх ямар ч байсан. Ягаад гэхээр бие даахад бол үнэхээр бие даагчдын одоо бүх боломжийг аль болохоор хаах тийм хууль гаргачлаа. Тэгэхээр аль нэг жижиг намаас нэр дэвшэх бах. Одоогийн байдлаар бол яг хаан нэр дэвшгүй аль дүүрэгт аль сонгуулийн хороон дээр очих уу гэдгээ шийдэг байна. 23-аас 27 оны хүртэл эцсийн хугацаа байгаа. Тэгэхээр тэр хүртэл бол зай байна. Зүгээр ганц зүйлийг би монголчуудад хэлэхэд энэ жалаг домныхоо үзлээс бид нар гарч чадахгүй юм бол Монгол улс хөгжихгүй шүү. Манай аймгийн хүмүүс, манай нутгийн хүүхд ингээд нэг 20 настай, 30 настай юуч мэдхгүй хүүхдийг сонгоод тэр нөхдүүд бол их хурлд гараад нөө цаана байгаа эцдийнхээ хэлсэн тэр үгийг л дамжуулах болно. Би өнөөдөр 57-той хүн миний ард эзэн гэж байхгүй. Би хэн нэгэн хүний амаар ярддаг тийм нас өнгөрсөн аль үзээ тийм хизээч би тэгж ярдггүй байсан. Тийм болохоор энэ жалаг домны үзэл гэдэг бол Монгол улсыг манжийн үеэс эхлээд монголчуудыг аль болохоор жижиг нэгчтэй ийм тархаа бутархаа байдалд нь дулдуудад ийм болгосон. Одоо тэгэхээр юу гэдгийг манай аймгийн хүүхэд юм аа гээл тэрэндээ л өгнөөл гэдэг. Гэтэл нөгөө хүүхэд нь магадгүй дипломгүй байдаг юм 8 дугаар нь төгссөн. Эсвэл нэг сайхан дуулдаг юм уу барилддаг хүүхэд тэрийг бол одоо тэр спорттой амжилт гаргахыг бол өөр хэрэг. Сайхан дуулаад арт төмнийхөө одоо сэтгэл төрхөөр гоё дуулаад чөлөө цагийн цахан өнгөрөөж яхад тэр дуулдаг тэр нөхдүүд бол бас өөр хэрэг. Яг тэр 21 дугаар зуунд их хурлын гишүүн гэдэг хүн бол үгүй ядарч нэг номын дуу сонссон хүнтэй таван өг нэг зүв ярьчдаг. За мэдээж болж игэл бас нэг гадны ганц хоёр хилтэй. Тий хүн байвал гадаад орныг ядаж өөрийнхөө Монголтой харьцуулаад харч чадна. Мэдээллийг зөвхөн Монголын энэ толгоо угаадаг олон сувгуудаас авах биштэй. Одоо шинэ LCN телевизийн ард бол ямар нэгэн баян хүн нам байхгүй гэдэг нь маш сайн мэдж байгаа. Гэтэл Монголын маш олон том том телевиз сувгууд бол бүгдээрээ нэг олигархийн өмч штэ. Тэгээ тэр өмчөөрөө яаж юм хэр одоо ингээл оо офшор данс гэдэг бол ерөөсөө байдаг зүйл. Бараг л одоо манай ээж нэг арслантай авдаг гэдэг шиг зүйлээ гэдэг маазрал арт түмэн дээр бүр зүгээр тоглоом тохиол болгоод хайчихжээ. Энд арт түмний тархи угааж байгаа байхгүй. Тэгэхээр тийм зүйлд орохгүй шудраг хүмсээ сонгох цаг болсон. Ийм магадгүй энэ бол монголчууд бидний хувьд сүүлчийн боломж үеж магадгүй эс тэгвэл дараа юу болохыг хэлэхэд маш хэцүү болчихно. За ойлоо бас нэг үзэж авчих. Бано. Бано холбогдсон байна та. Бано таарын дөрөв дүргэ. За дөрөв дүргэ. Дөрөв дүргэ. Таарын дөрөв одоо амжилт төсөө их хурд төвшчээ юм байна. Тэгэхээр та сонгох тухай энэ олон жил шудраг ёсоо шудраг төрх зүрхээ ардсанд харуулсан хүн болохоор төд хэрэгтэй хүн байгаамаа. Их хурд одоо энэ хүн хүмүүсийн нэг ядаж нэг 30 төрчиг ороо суулч хүн их хурд ороо суулчих юм бол Ахин надраа байгуулаад энэ 26 жил бидний том жижиг мөлдсөн энэ дарамжсан энэ хүмүүсийг одоо зарваас таасаар авахын аваад хөрөнгө бүгдийг хуу хураагаад энэ ингээд энэ хорноороо уур шарнаараа тогтсон гэдэг зүйл ангаар тэр гагмагийн шүүхт нөхөд энэ хүмүүс энэ асуудлыг зэрэг авахгүй дөрөөс болохгүй байгаамаа юм. Одоо эдгээр чинь яриад байх юм байхгүй. Тэр түрүүний ярьсан хүн маш зүй ярьж байна. Тэр үнтэй айдлах, яг тэр үнтэй айдлах би саналтай байгаа байхгүй наад үнтэй чинь. Тийм учраас одоо энэ сонгуульд ерөөсөө ард түмэн энийхүү мэтийн шудрах хүмүүсийг л олж аваад ерөөсөө гаргаж ирээд сонгогч тэр 80-ийн доктор нэг ингээд түүгээд зарим намаас ихсэн түүхүүд бас нэг 16 шудрах хүнээс нэг засгийн газар байгуулчдын шудрах 40 хэдэн олдно биз. Энэ чинь нэг шудрах их оронч гүшүүд цөөлөд өштэй гарын 5 3-д багтахтай гүйтэй болоод цөөлөд өштэй наад уян гамбаатар гэдэг нэг цөөлөд өштэй. Тэгээд цөөлөд өштэй наад. Тийм учраас олныг оруулаад ингээд өгвөл ард түмэн өөрсдөө хэрэгтэй аа. Эдний хөрөнгөний хурааж аваад ард түмэн ядуу ард түмэн өмч хөрөнгөөс хүртээгүй ард түмэн ерөөсөө 20 сая төгрөг хурааж өгөх хэрэгтэй. Тэр шу
төлөв атуулгах чи одоо нэг их найд 20 тонн алтгийн учраас чи одоо бараг нэг их найд төгрөг шүү дээ. Тэгээд одоо ийм их хөнгөтэй болсон хүмүүс бол тэгээд хөнгө орлого нуугаад хөнгө орлого мэдүүлгүүдээ бичиг багш тэрийг байна. Энэ үчиний хүмүүсийн хөнгө орлого мэдүүлгүүдээ ямар бичиг болохыг хураа заавал ажиллах нь хаалт чинь хуультай байна шүү дээ. За одоо тэрийг цаг өндөрлөж байна. Энэ учраас одоо ерөөсөй дараагийн сонгууль ийм юм өсч чинь ерөөсөй тэрийг хөнгөний хураа заавал ерөөсөй тэгээд ард түмэн харааж өг. Тэгээд хөрөө цэвэрлэхийн ажиллагаанд дамжиж төсөө заавал юм ба. Зия. Заавал иргэд юм сар араасаа холбогдож бас өөрчлөж юм тодорхой хэмжээнд санал оноогоо хэлж байна л да. Тэгвэл бас яг сэтгүүлчний хувьд бас нэг асуух асуудал байгаа. Сонир гэж хэлж байгаа хэлдэж юм тийм ээ. За. Тэгэхээр яг настагаж бэр ухаан суудаг гэлтэй шүү дээ. Тэгэхээр одоо та 57 настай гэхэрч юм бас 57 наснд үдэс харсан зүйл их л байгаа бах. Мэдээж асуудал. Урд нь хасчихсан албан тушаал дээр бол байгаа бах. Тэгэхээр яг таны гоб хүмчин үрийг ямар хүн бий гэдэг. Гэтэ яг одоо би 10 жилд байхад одоо их шгэл байдаг байсан. Эвлийн хурал дээр эвлэл гэж байлаа шүү дээ. Монголын хувьсгал залуучуудын эвлэлгээ бид нар чинь 9-р ангида эвлэл дэлсэж ийсэн. Бас гайгүй сурлагтай нүүд нь би 2-р ангида пенерийн байгууллагад дэлсэж ийсэн. Тэгэхээр баатарчууд 1-р ангида болдог байлаа. Тэгээ манай ангийн гайгүй сурлагтай 6 хүүхэд одоо энэ багштаржийн нацаг доржийн хөшөө гэж байсан да одоо тэр Шангрила зочдод барьчаад байгаа хүүхдийн паркын тэн дээр очиж 68 онд шиг санаж байна. 2-р ангида пенерт хэлсэн. Дараа нь 9-р ангида 74 онд эвлэлд хэлсэн. Тэгээ эвлэлийн хурал дээр би өөрийнхөө зөв гэсэн зүйлийн төлөө ангийнхаа 41 хүүхдээ эсрэг би санал өгчлөөсөн. Би өөрийнхөө зөв гэж бодсон зүйлийн төлөө одоо за ицээ хүртэл зогсдог гэдэг юм. Тэрэндээ туйлбартай байдаг л да. Энэ бол миний арслан гэдэг хүний мон чанар. Гэтэ энэ маань бас хэцүү. Ягаад тэгэхээр одоо зарим хүмүүс хэлдэг. Өчиг бусдтайгаа тэгвэл хамтрах ёстой шүү дээ. Тэгэхгүй л амжилт гарахгүй гэж. Үнэн. Бусдтайгаа хамтрна гэхээр юу хөө? Би хамтарч юм идэхэд нь би оролцож чадахгүй шүү дээ. Хотлоо хэлэхэд нь би оролцож чадахгүй. Аа шудраг улсуудыг аль болохоор хооронд нь нэгдэхгүй байхын төлөө эн төр барьж байгаа нөхдүүд бол бүх аргаа хэрэгэлдэг. Ян зүрээр гүтгэн, доромжлон, хотлоо ярина. Нэгэнд нь очиод тэр арслан бол тийм хүн гэж хэлнэ. Нөгөөдөгт нь очиод надад хэлээ тэр чинь тийм хүн шүү дээ. Ян зүрийн юм ууд гардаг. Гэхдээ би шантраагүй. Би 8 онд 12 онд Дархан уул аймагт нэр дэвшижсэн хүмүүс санаж байгаа бах. Аа 2009 онд Чингэлтэй дүүргийн нөхөн сонгуульд мөн оролцож ирсэн. Би дагаад бас морь төрхтэй явжсэн. Ягаад морь төрхтэй явсан гэвэл нэгдүгээрт энэ бол байгальд хоргүй. Бас дээр нь хямдхан. Одоо бензин тосонд их мөнгө гарна. Энэ төгжрэл татчих одоо морь төрхтэй бол гайгүй явчих штэ гайгүй. Тэгээд хүмүүстэй ойрхон байдаг. Би төрөний хүний нэг саяны сүүлчийн зочны хэлсэн тэр офшор данстай нөхдүүдийн тухай бас үгүй хэлмээр байна л да. Офшор данс гэдэг бол за тэр нэр томьёогийн хүмүүс ойлгосон байх. Эргийн гадна гэдэг. За тэр юу гэж нэртэй байхын. Тэр офшор дансанд ямар хүмүүс мөнгө хийдэг юм бэ гэхээр нэгдүгээрт хар тамхины 8-аас олсон мөнгийг бол офшор дансанд нуудаг юм. Хоёрдугаарт бол зэвсгийн 8-аа гээд одоо дэлхий дээр маш их орлого ордог. Хоёр дахь 8-аа бол зэвсгийн 8-аа. Гурав дахь 8-аа нь болохоор хүний 8-аа гэдэг одоо бие үнэлгчдийг одоо эмгэгтэйчүүдийг хөдөлтөж хүн хөдөлтөх эн 8-аас олсон мөнгийг офшор дансанд хийдэг. 3-4-дүгээрт ямар мөнгийг офшор дансанд хийдэг вэ гэхээр татвараас зугатаалгасан мөнгө. Одоо компаниудын улсаасаа нуусан одоо хоёр данстай байдаг шүү дээ компаниуд чинь. Нэг дансаа татварын албанд үзүүлдэг, нөгөө дансаа харуулдаг. Тэрнээс зугатаалгасан мөнгийг офшор дансанд хийдэг. Тавд хамгийн чухал бидний одоо ойлгох зүйл бол юу гэхээр аль ч орны улс төрчид авилгалын мөнгөө офшор дансанд хийдэг юм. Жишээ нь манай авилгалчд бол одоо хэлж штгүй би данс нээл гэсэн боловч тэрэнд ерөөсөө мөнгө байгаагүй. Тэр мөнгө бол байдгүй. Яагаад тэр мөнгийг бол дорн Монгол руугаа буцаагаад авиад ирдэг юм. За жишээ нь юу гэдгийг нэг их хурлын гишүүн хүн гэдэг юм уу төрийн өндөр албан хаагч хүн тендер зарлаад тэр тендерийнхаа хууль бусаар нэг хүнд олгохдоо шууд бэлднээр авах аюултай баригдана гэдгийг мэдж байгаа. Тэгэхээр хэдрүүл яадаг бол за тэгвэл миний тэнд байгаа тэр офшор дансанд наад мөнгө хийчих хараа. Тэр чинь хин гут нь гар утсан дээр мессеж хүрээд ирж шээ. Таны офшор данс нь тэдэн төгрөгдөн сая доллар бол даа гэж. Офшор данс бол доотлон сая долллараар. Тэгээд дэдэдл нь хэдэн тэрбумаар яригддаг.
ороод ирэнгүүт би тендерийг тэр нөхөр одоо ялсан гэдгийг ингээд зарлчихсан жишээ. А тэр мөнгийг бол би дараа нэг хятад руу очил хятадасаа шууд уцтал бэлэн мөнгө аваад Монголд оруулаад ирэхэд тэрийг хяндаг ямар ч зүйл байхгүй. Манай офшор данстангууд бол тэр мөнгийг бол дорн Монгол руугаа оруулж ирээд угаагаад эхэлсэн. Угаана гэдэг маань өөрөө хэлбэл 8-нд оруулаад юм уу барилга бариулаад одоо тэрийг шудраг хөдөлмөрөөр олсон мөнгө мэт харуулах гэж ингээд эхэлсэн. Тэгэхээр офшор данстай нөхдүүдэд бол хизээч итгэж болохгүй. Тэр аль нам байх нь хамаагүй, нам бус байх нь хамаахгүй. Энэ бол ард түмний өмчлөнгийг хууль бусаар лойрдж ичсэн нөхдүүд байгаа болохоор тэр нөхдүүдийг бол сонгож ерөөсөө болохгүй гэдэг хэлэх хэрэгтэй байна. Сайн хуйлаа дахиад нэг үзэгч авчихгүй. За. Бано. Бано. Холбогдсон байна та. Аа, за байна. Пятлын нийгмиг устгаад сатлын нийгмиг байгуулсан. Аа, энэ бол боно байсан гэж бодож байна. Аа, би майт Монгол төв зургийг муулна гэдэг чинь түүхийг устгаж байна. Өнгөрсөн үеийн муу хэлбэл ирээдүйн өхөр буугаар буудна гэдэг дүр зүгийг ялангуяа сатлын үеийн хүмүүсд бийлж байгаа шүү. За, баярлалаа. Яг сая хүний хэлсэнтэй нэг зүйл саналдан байна. Өнгөрсөн түүхээ югдүлээ гар буугаар буудвал 2040 таны их буугаар буудна гэж бид бол өнгөрсөн түүхээ мартаж болохгүй. Түүхээ мэдхгүй юм бол ой төрсөн сармагчны луга айдл гэж хэлдэг. Гэхдээ түүхээ санаж нэгэд бүх зүйлийг зөвхөн Чингис гэж ярих нь бас өрөөсгөл. Социализмын үеийн хүмүүс сая хүний хэлдгээр тэр Чингисийг үүсгээд байсан. Энэ бол нэг өөр асуудал байх гэж болж байна. Яагаад тэгэхээр Социализм бол Монголд маш их зүйл өгсөн. Цэдэн балыг одоо муу хилээд байгаа хүмүүсийг би гайхдгийг. Тэр хүмүүс ямар ч байсан Монгол төрийг 44 жил тэргүүлээд явж исэн. Тэр хүнийг алтан тушаалаас нь буулгаад хойш нь явуулахад тэр хүн хитэн номоо аваад бичээсэн үзгээч авч чадаагүй явсан шне. Алтан үзэгтэй байсан, үзгийг нь хурааж исэн те. Тэр социалист нийгэмд хүмүүс ярьж байгаа. Өө, Оросууд одоо манай 30-40 мянган хүнийг хилмэгдүүлсэн гэж. Мэдээж хилмэгдүүлсэн нь бол аюултай асуудал, аимшигтай. Миний одоо ээжийн талын хоёр буряад хөгшин лам байсан бас зөвлөлт рүү ачигдаад байхгүй болсон л доо. Гэхдээ бид тэр хүмүүсийн ачаар, тэр хүмүүсийн үнээр Монгол улс өдөө зэрэгтээ явж байгаа. Тийм биш байсан бол магадгүй бид хоёр өнөөдөр телевизэн өмнө ингээд сайхан монголоор ярих биш, хятадар яриа сууж явах байсан бах. Ийм чөлөөтэй ярьж чадахгүй. Тэр хүмүүсийг бид нэр золиосондоо гаргаж яагаад Монгол улс ямар ч байлаа гэсэн тусгаар тогтносон бүгд найрамдах Монгол ард улс гэдэг улсыгаа бид нар аваад үлдсэн юм шүү. Тэгээгүй байсан бол өнөөдөр тэр Тува, Өвөр Монгол, Буряад ямар байдалтай байгааг хар тэнд Монгол хэлээр сайн ярьж чадахгүй. Тэгэхээр бол тэр өнгөрсөн нийгмийг бол нийгэмд бол сайн муу зөндөө зүйл байсан. Гэхдээ тэр өнгөрсөн нийгмийг эргэж шүүж ирээсө болтгүй түүхийг шүүн гэдэг асуудал байдаг. Нэгэнт өнгөрөөд явцсан. Өнөөдөр бид яах вэ? Юугаа ярих хэвэл ирээдүйд бид яах юм бэ гэдэг юм. Өнөөдөр үнэхээр 26 жил Монголын ард түмний амьдрал сайжирдсан хаа вэ нэ гэж асуумаар байна. Цөөхөн тоотой хэдхэн хүмүүсийн амьдрал сайжрлаа. Тэр хүмүүсийг бол би үргэлж ярьдаг дотор нь хоёр хувааж болно. Тэр алгархуудыг. Нэг хэсэг нь бол үнэхээр одоо өдрийн 18 цаг ажиллаж ийж компания босгоод улс төрд орсон нэг хэсэг улсууд байна. А нэг хэсэг улсууд бол энэ 26 жилд их хурл цагаан захтай сууж байгаа тэр үнтэн болсон нөхдүүд байгаа. Тэгэхээр ард түмэл хизээ нэгэн цаг тэр шудраг шүүхийн байгууллагатай тэрийг бас ялгаж салгах нь зөв. Түүнээс биш бид социалист нийгэмтэй адилхан хамгийн сайн наймаачд гэдэг юм уу хамгийн сайн толгойн гүйлгээ ухаантай тэр хүмүүсээ цаазаар авч болохгүй байх. Улс төрийг ашиглаж явах ёстой. Ганцхан хууль бусаар олсон уугүй юу, устдаа татвараа төлсөн үгүй юу гэдгийг шалах ёстой. Түүнээс энэ 26 жил Улаанбаатар хотод сайхан өндөр өндөр байшингууд бослоо. Хүн өөрөө баяжхын тулд бол өдр шөнөгүй сууж агаад дэлгүүр хошигоо ажиллаад таван дөрөгтэй болохыг явж байна. Энэ бол байх ёстой асуудал. Гэхдээ төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засаг гэдэг юм уу эсвэл одоо төлөвлөгөөд эдийн засаг гэдэг бол ерөөсөө байхгүй. Энэ бол худлаа. Зөвхөн зах зээлэр дэлхий дахин хөгжнөө гэдэг тэр Фридманы онол худлаа гэдгийг бол Америкийн үйл явц баталчлаа. Барууны үйл явцуд өөрөөр хэлбэл барууны өндөр хөгжлөлтөө бүх орнуудад эдийн засаг тупик дуу мухардалд ороод эхэлсэн. Тэр орнууд ч гэсэн төвлөрсөн төвлөгөөтэй эдийн засаг байдгийг шүү дээ. Бүх зүйлээ тэгэл зөв хамаа авахгүй
10,000 хүүхэд хуулийн дээд сургуульд сур гэсэн тийм зүйл байдаггүй байхгүй. Бүгд төлөвлөсөн юмар явж байгаа. Гэтэл манайх энэ 26 жил Монгол яасан гэвэл Америкийн нэгдсэн улсын баг даалгавраар орсуудыгаа бүгдийг хөөж гаргаад ерөөсөө мөнгөтэй сайн юм байна. Америкийн арчил сайн гэдээ оруулаад ирсэн. Үд үн юу болсныг одоо өнөөдөр харж байна. Тэр социализмын нийгэмд байгаагүй гуйлгачд бий болсон. Социалист нийгэмд байгаагүй архичд бий болсон. Тэр социалист нийгэмд байгаагүй ажилгүйчүүд асар ихээр бий болсон. Тэр үед байгаагүй хог түүдэг энэ таншаанд амьдэрдэг хүмүүс бий болчихжээ шүү дээ. Тэгэхээр бид тэр нийгмийн сайн талыг авах ёстой байсан. Харамсалтай нь авсангүй. Тэр нийгэмд үнгүй сургууль, цэцэрлэг, яасэл байсан. Бүгдийг байхгүй болгосон. Одоо тэгвэл болох ямар харагдсан баг. Монгол улс бол маш баян орн. Үнэхээр энэ нэг хүн доногж байгаа байгалийн баялгаараа бол монголчууд бид бол дэлхий дээр тасархай толгойцох баян орн. Өнөөдөр энэ их баялаг маань цөөхөн хідэн гэр бүлийн нэг 30-аад хүний гарт орцсон байгааг бид зогсоохгүй болохгүй. Түүнээс энэ бол арчил юм аа. Чадж байгаа нь арга байхгүй гээд чадахгүй нь хохин гээд нэг хэсгийг годомжинд гаргаад хідгэн хүн амьдрал сайжраад яаж байгаагаа энэ бол амьдрал сайн болж ийн гэж хэлэхэд бас хэцүүлтэй тийм ээ. А тиймээс гар утас гэдэг юм уу, машин гэдэг бол тэр төргүй дэлхийн нийтийн хөгжил. Хойд Солонгос ч гэсэн машин байна уу? Бага хойд Солонгос ч гар утас байгаа шүү дээ. Тэгвэл тэгэхээр гар утас гэдэг зүйл бол тэр төргүй энэ 26 жил Монголд орж ирэх зүйл байсан. Өнөөдөр бид яах ёстой гэвэл энэ байгалийн баялагийг арай тэгш замаар хуваарлах ёстой. Яагаад жишээ тэр таван толгойд гарч байгаа тоон нүүрс болгоноос Монгол улсын иргэн хүрт хэрэгтэй шүү дээ. Үндсэн хуулиар хамгаалагдсан ирэх байгаа. Монгол улсын газар нутаг бол газар нутагт бол ард түмний өмч өгөө, түүний хөрсөнд орох баялаг бол ард түмний өмч өгөө гэж заасан байх шүү дээ хуулиар. Аргын төрийн хамгаалтанд байна гэдэг. Гэтэл өнөөдөр ирэх барьж байгаа нөхдүүд яаж яах вэ гэхээр нэм алга дарамт цаасаа лиценз нэрээр нэг ирэх мэдлэлтэй нөхдөд өгч байгаа. Тэр ирэх мэдлэлтэй нөхөр нь яаж авах вэ гэвэл тэр 50 тонн алттай гэдэг юм уу 100 тонн алттай тэр газрыг аваад өөрөө ашиглаж чадахгүй болохоор яадаг вэ? Хятадын нэг дурын компанид нөгөөдгөө хэдэн сая доллараар зарчихжээ. А Хятад бол цаанаас төрийн бодлогоор нааш нь хүмүүс орж ирээд нь шүү. Тэгэхээр Монголын баялаг Хятадд ороод байна. Хятадын төрийн докторийн гадаад явдлын яамны докторинд нэг өгүүлбэр байдаг. Маш аюултай өгүүлбэр. Энэ юу гэхээр Хятад улс хөрөнгө орлогоо хөрөнгө оруулалтаа хамгаалахын тулд зэвсэг хэрэгжилж болно гэсэн заалт байгаа. Жишээ нь сая хэдхэн хоногийн өмнө болсон явдлыг хүмүүс мэдчихэж байгаа бах. 5 сарын 6-ны өдөр Тажикстаны Горно-Бадакшанский район гэж байдаг уулын Бадакшаны район тэр бүс нутгийг Хятадууд 1 тэрбум Хятад 1 тэрбум долларынхаа өрөнд одоо Тажикстан улс өгөөд эхэлсэн. Хятад айлмаа оруулчлаа. Өнөөдөр Монгол улс Хятад хэдэн тэрбум долларын өртөө байна вэ? Талигад өгсөн. Тоог нь мэддэг, жинхэнээрээ мэддэг хүн байхгүй шүү дээ. Нэг өдөр ийм байдал давтагдахыг үгүйсэхгүй. Тэгэхээр бид яах ёстой гэвэл энэ төрд гарсан дуурчдыг одоо эсвэл дээрэмчдэг гэдэг юм уу? Дээрэмчлэгэд хэлсэн шүү дээ нэг нөхөр тийм ээ. Тэр манай намт чинь ер нь фракс гэж байхгүй дээрэмчд байдаг гэж том өмөлсөн шүү дээ Улсын Баатар. Тэр хүний хэлснээр энэ төрд гарсан дээрэмчдийг бид цэвэрлэхгүй юм бол таны хүүхэд үр хүүхэд чинь монголоор биш хятаар ирэх цаг ирэх бах. Өнөөдөр Монголын хацаргоо охтууд нь мөнгөтэй луханыг жунгаг дагаад урагшаа яваад өгч шүү дээ. Тийм ээ. Тэр үед бид яах юм бэ? Тангараг би айрамд байсан тангараг өргсөн цэрэг байсан хүн. Уу нэг хоёр хиттэй калибраарч болтох нь олж байгаа буудаал тэгэл алуулах байх л та. Өнөөдөр ийм байдал ойртоод байна гэдгийг монголчууд ойлгох цаг болсон. Мөрөө шин жирийн хүмүүст одоо 1 сая төгрөг ярихаар их сонсогддог. Өнөөдөр энэ төрд гарсан луурчд бол тэрбум тэрбум доллар идэх тухай ярьж байгаа. Би нэг ганцхан жишээ хэлье. Энэ бол миний таамаглал. Олон улсад ийм жишээ байдаг. А Латин Америк, Зүүн Өмнөд Ази, Африкийн төрн дампуурсан манайх шиг энэ дампуурсан авилгалд идэгдсэн улс орнуудын орд газруудыг авахын тулд барууны буюу Америк, Канад, Англи, Францын гүрэн төв дамжсан том том корпорациуд, том том компаниуд Рио Тинтотой адилхан. Энэ компаниуд тэр орд газрыг авахын тулд нөөцийн дүнгийн 5-10% авилгалд өгдөг. Би зөвхөн ганцхан жишээ хэле. Оюу толгой бол Эрдэнтеэс 4-6 дахин том гэж бид маш олон удаа ярьсан тийм. Эрдэнтийн нөөц бол 75 тэрбум долларын нөөцтэй. Тэгэхэд оюу толгой бол 4 дахин гэдэг маань 300 тэрбум доллар. 300 тэрбум долларын
10% гэдэг бол 30 тэрбум доллар. 5% нь 15 тэрбум доллар. Тэгэхээр оюуд толгойн гэрээг байгуулсан баярын засгийн газрын үед тэрийг толгойлж байсан баяр 15-аас 30 тэрбум доллар авсан байх магадлалтай гэж би хардж байгаа. Энэ бол миний эрх, би тэрийг авсан гэж хэлж баталж чадахгүй. Тэгвэл хүн гүтгсэн эрх дорно. Би сэтгүүлчүүний хувьд, эрен сурвалждах сэтгүүлчүүний хувьд бас нэг дөрвөн хэлээр, гадаадын дөрвөн хэлээр уншаад ойлгоод ярьчдгийг хувьд би бол тэгж хардж байгаа. 15-аас 30 тэрбум долларыг бол баяр авсан байх магадлалтай. Мэдээж ганцаараа авахгүй. Тэрнээсээ нэг жоохон хэсгийг намдаа өгөн нөгөө ганц өхтэй байдг юм уу, эндээ өгсөн байх, тийм ээ? Би тэгж хардж байна. Тийм болохоор баярыг өнөөдөр авилгалтай тэмцэх газар нь яаж чадахгүй байна, цагдаа ч яаж чадахгүй байна, нөө шудраг байцгаа гэсэн ерөнхийлөгч илбэрт орж инч яахчгүй. Амд нь мөнгө чихэд байхад хинч дуурахгүй болчиход энэ нийгэмд. А миний амд бол чихэж чадахгүй болохоор намайг дорно ажиллаж салчихжээ шүү дээ сая. За хоёул бас нэг үсэж авчаа. Байна уу? Байна уу? Аа байна. Холбогдсон байна. Иргэдийнхээ санал хүсэлтийг бол хүлээж авнаа. Иргэд бол доор бүхтээд өөрөөснөө санаа оноотой байгаад та ялцчихв. За тэгэхээр мэдээд сонгуул аль бисаар эхлэегүй байгаа. А гэхдээ би энэ хүмүүсийн асуусан асуултанд хариулж байгаа болохоор жоохон дэлгэнгүй ярих нь зөв. А мэдээж би бол тийм олон үг ярьдаг хүн биш. 2005 он байна уу 6 онд 25 дугаар сууг телевизээр нэг 20 минут ярих боломж над ганц хуудаа олцсон. Өөрөөр хэлбэл би 25 дугаар сувг телевизээр амьдралдаа нэг л удаа нэг 20 минут Уянгийн нөхөр Баатар хоёрт хэлж яагаад нэг ярьж өгсөн. Тэр үед би юу гэж хэлсэн бэ гэхээр хэрв би Батлан хамгаалахын сайд Сонгонбилийн оронд байсансан бол 2006 онд ирсэн юм байна. 2005 онд Тайландд гарсан шиг цэргийн эргэлтийг Монголд хийх байх байсан гэж хэлсэн. Энэ бол миний хэлэх гэж байгаа бүх зүйл үн дотор багтчихж байгаа. Гэтэ энэ бол би хүчрэх хэлтийн нэг урайлан дуудаагүй. Энийг би хэлхийнхаа өмнө хуулийн хүмүүстэй ярьжгаад, хэл өчгийн хүнтэй ярьжгаад яг юу гэж хэлвэл би сүлд нах яам цагдаа намайг дуутахад, нах яам дуутахад одоо би хариулж чадах бай гэдгийг асууж байгаад хэлсэн. Энэ бол би Монгол улсын үндсэн хууль заасан, тэр 2016 заасан эрхийнхаа дагуу өөрийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлсэн хэрэг. Би яагаад өнөөдөр дэлгэрэнгүй, маш дэлгэрэнгүй хүмүүст энэ тухай яриад байна гэхээр хүмүүс маш олон телевизийн энэ ярьж байгаа зүйл толгойн эргэцсэн, залхацсан, итгэл нь алдсан, хүнд итгэхээ болцсон, холихтуулаад, хошгоруулаад хүнд ч итгэхээ болцсон болохоор синхрүүлэх гэж л ингэж яриад байгаа маа гэдгийг ойлгох хэрэгтэй. За ойлоо бас үзэгчтэй араараас нь ирнэ гэхэд бол төлхөө авчихо. За төгөө асуусан зүйл байл асуу хариулаад өгөн үү. За сайн байна орой минь төгөө. За орой минь төгөө. Зайсан дээр үзэгчтэй орой минь төгөө. За ачтаа зөвөр ийм л хувийн асуудал хай. Йоо лайсоны нөгөө тэнмийн талбай дээр болсон хэттуудыг хэттуудын нөгөө йоо цосорсон дарсны дараа усаж хатаа гаргачихаа. Хэтэд тачаад тухайн үед тэр дарагтаа ярилцаад за бид нар Монголоос цэргээ аваа гарлаа гэшүү. Одоо та нарыг хэлж. Ийм л юм болсон түүнээс танк ихүү хөнгөн полимат туужинтай оршуудыг монголчууд хөөж авахын гэж байгаагүй. Тийм байх ч үнс байхгүй. Дотоод тэр 14-5 эсвэл яа гэж зүгээр Монголыг хэтэд таяад явсан байхгүй да.
тэрийг монголчууд хөөж гаргасан болоод тэгэж яриад одоо юугаа айх вэ? Тэгвэл энэ Монгол дагаа Америк, Франц, Герман, Япон гэрд тэгээд энэ Монгол малын туурай гаргасан болгоны ард түмний ихэн илчин сайдуудын бүгдийг нөгөө гаргачихъя. Тэгээ улаан орон шар хэд хоёр үлдээ. Тэр хоёр Монголын хитэн цагийн дотор ваах уу? Би өөрөө үндсэн аюулгүй байдал талаас 26 жил телевизээр явж чи 89 оны 10 сарын 1-нд бичээд авчихаа. Тэр өдөр би Монголын арай дуугаар ардчлаа холбоо өгөөсэйгүй байхад анхныхаа үгийг хэлж тийм арай дуугаар Монголын ард түмэн газар нутгийнхаа эзэн болцгоёо гэж надад ардсан намын хэрхэх газрын дарга тийм ээ юу Чайна байл цогт сайн найз Батуул нар над цалиу гэж харагдаад чи хүн битэй үжил дээр заа би таныг морьтой явж явах чинь дэмжиж таны төлөө туу хоолоо өргөж ирсэн. Зүгээр яг хөө ингэ чигээр өргөчий та тэгээд хил ам хийгээд яах вэ? Эцэст монголчууд дэлхийн эцэг хөрнийг байгуулсан их монгол Чингис хааны үрсад гэдгээр бахархаж их их монгол улсаа дахин сэргээн байгуулцгаая залуучуудаа. За баярлалаа. За. А саяын ярьж байгаа хүмүүсийг л үзэгчтэй сайн таних бах та. Телевизээр маш их ярддаг. За тэгэхээр би телевизээр ингээд холбогдоод ярихаар нэгдүгээрт их мөнгөгүй нэ. Өдөр болгон бүх телевиз рүү ярих ч одоо хэдэн мянган засаг өчн бас хэцүү шүү дээ. Тэгэхээр би бол хардж байгаа хардах хэрэгтэй. Ард нь ардсан нам байгаа болохоор энэ үнгэж ярддаг бах. Хүн болгон чөлөөтэй орж чадахгүй энэ нөхцөл унтарч тасчхал ороод ирдэг. Тэгэхээр нэг ажилхан холбооны ямар нэгэн газраас нь шууд холбоотой гэдэг ч юм уу гэж харддаг юм. За яг уу. Арчсан нам одоо төрд байгаа нам бол бүгдээрээ л өөрийнхөө хамгаалах бүх боломжийг хийж байна. Ман засгийн эрхэнд байхдаа ч гэсэн өөрийгөө хамгаалах бүх юмаа хийдэг байсан. Махн байхдаа хийдэг байсан. Одоо арчсан нам байхдаа хийж байна. Би буруу гэж хэлэхэд бас хайшаа нэгэн тэр нөхдүүд унвал дээлийн нөмөрхөө бүгд мэдж байгаа болохоор арт түмний төрхийг бүх л боломжоор угаахыг бодож байгаа. А сайн таны амжилттай холбоотой нэг зүйл хэле. Тэр тань миний талбайд уулсны дараа гар 30 очоод хэрэгжилсэн гэдэг бол энэ бол би өөрөө уншиж олж үзээгүй. Одоо өөрийн мэддэг дөрвөн хэл дээр хаанаас нь ч тийм олж үзээгүй. А зөвхөн тухайн үе зүйл холбоот улсын байдал маш хэцүү байдалтай байж хат. Юм ар Монгол одоо бүгдээрээ Монгол ард улсын асуудлыг ярих бодох сэхээгүй байж хат. Монголд бас тодорхой хэмжээгээр хөдөлгөө өрнөд зэрэг гарах гэсэн. Тэгэхээр үндэсний аюулгүй байдал гэдэг нэг зүйл рүү эргээд оръё. Үнэхээр үндэсний аюулгүй байдал гэдэг бол бидний төрөний ярьжсэн тусгаар тогтнол гэдэгтэй л холбоотой асуудал. Бид өнөөдөр нэг зүйлийг сайн ойлгох хэрэгтэй. Хятад улс өнөөдөр тэрбум бараг 400 сая хүнтэй болчлаа. Тэрбум 300 сая 380 сая. Газар нутаг дээр багтаа болцсон. Хятад улс өнөөдөр эдийн засгийн хувьд тэргүүлэх гүрний нэг болцсон. Хүн ам нь багтаа болоод эхэлж байна. Орос улсын хувьд бол ямар ч байсан ойрын 50-100 жилд газар нутгаа тэлэх бодлого тэднэрт байхгүй. Ягаад бол хангалттай их байгаа. Одоо бүр алс орнотод нэг 10-20 сая хятадыг оруулж иж одоо газар тариарын эрхлүүлэх тухай асуудал орсууд хүртэл ярээд эхэлсэн байна. Тэгэхээр энэ нөхцөлд юу гэж ойлгох вэ гэхээр Оросын холбооны улс бол газар нутгаа тэлэх бодлого одоохондоо байхгүй юм аа. Хэрв тэр Оросын холбооны улсад цэрэг стратегийн хувьд аюул занал учруулахгүй юм бол Крим шиг Монголыг эзлээд авахгүй. А гэхдээ бид нөгөө талаас бодох юм бол Монголд аль нь хэрэгтэй юм бэ? Аль нь биднэрт арай ойр байдаг юм бэ гэдэг Игэл цэг эмэн дээр сая судалгаа гарсан. Миний ойлголтоор Игэл цэг эмэний ард бас элбэг дорж байдаг гэж би сонссон үнэн хөдлийг мэдэхгүй. Игэл цэг эмэн дээр гарсан судалгаагаар монголчуудын 39% нь асуусан хүмүүсийн одоо 39% зөвлөлд орсууд илүү итгэдэг гэж гарсан байгаа. 21% япончууд, тэгээ 20% Америк гэлөө хятад гэсэн юм их юм уу. Тэгэхээр энэ юг харуулж байгаа нөхөр бол орсон бол ямар ч байсан гадна байдлаараа биднээс өөрчлөгсөн ерөнхий характер, зан төлөв тэр зүйл бол монгол хүнтэй адилхан. Орс хүнийг асуудаг. Чамд монгол цус байхгүй бол ямар өмнөө Иван байдг юм бэ гэж асуудаг үг байдаг ч тийм ээ. Тэгэхээр бид бол ямар ч байсан Оростойгоо арай ойр байх нь Монгол улсын цаашдын тусгаар тогтнолд хэрэгтэй. Дахиад 50 жил, 100 жилийн дараа юу болохыг би хэлж мэдэхгүй. Өнөө маргаашийг бид ойлгохд бол үгүй ядаж хятадын хүмүүсийг бид гаднаас нь хараад мэдэхгүй шүү дээ. Орсын хүмүүсийг л хараад мэдчихээн. За энэ Орос сарайтай гэдэг. Үгүй ядаж тийм байна. Тэгэхээр Монгол бол энэ социализмын 70 жилд
хамгийн их европчсан Азийн орнуудын нэг. Монгол бол энэ 70 жилд монголчууд бол хөл дээр боссон үнэн. Бөөсд чинь 550 мянган хүн байсан, бөөсөндөө баригдсан. Үнэхээр хөгжилтэй орны нэг болсон шүү дээ бид. Тэрийг үгүйсэх арга байхгүй. А түрүүн хэлжин тэр үндэсний аюулгүй байдал гэж үжил бодол бол олон байж болно. Үнэн ганцхан байдал, үнэн гэдэг зүйл бол ганц байдал. Хүн нам дамжаад яваад биеэ үндээд явж болно. Өнөөдөр нэг өөр юм яриад маргааш нэг өөр юм яриад явдаг хүмүүс байдаг. Гэхдээ бидэнд ганцхан зүйл дээр бид хамт байх хэрэгтэй. Тэр үйл юу вэ? Бид юуны тулд ингэж цаг нараа зараад, нэрвээ зараад, ажлаа зараад ус төр хийгээд тэмцээд явдаг вэхээр энэ хүмүүс бид үр хөвгтийнхаа төлөө байж байгаа маа дуугарч байгаа. Чингүн жоо өгөөдөг ш тийм ээ. Төр үр хоёр маань мөнхөд оршиг гэж таны хүүхэд хятад хүнтэй сурахыг монгол хүн ямар ч хүн зөвшөөрөхгүй байх. Дуртай биш байх гэж бодож байна. Гэтэл өнөөдөр хятадын бодлого манад асар төлхөө явж байна. Телевиз болгоноор явж байгаа хятадын тим хотод хятадын засгийн газрын өнгийн сургалтанд дээд сургалт сурнаа гэв. Өнөөдөр хятадын маш их олон дээд сургуулиуд Монголд бий болоод сургуулиуд бий болоод эхэлжтэй. Орос сургуулиудыг бүр бодлогоор хаагаад байна. Яагаад ингэж байна? Энэ саяхан хүний дэмжиж байгаа арчсан нам нь ийм бодлого явуулаад байна шүү дээ. Энийг мэдчихэв үү? Саяхан хүн бол арчлыг дэмжиж байгаа юм шиг мөртлөө тэр арчсан нам нь энэ хятадыг дэмжиж байна шүү дээ. Мөнгө аваад оронд нь хятадуудыг оруулж ирээд байгаа болохоор бид дураад байгаа. Заавал хэлэх нэг үзэж явчих. Бано. Бано холбогдсон байна та. Хавь түрүү ярьсан байна. Асхан гэдэг нь сая нэг ярьсан цөөн нөхч арчсан намын хүн. Баян ардчлалыг магтаад улаан орс гэдэг нь 21 онд улаан цагаан орс нийлхий хятадч хэлсэн. 45 он тэр Ялта гурвуусын ил дээрээ Сталин хэжээр хамгаалж Монголыг цахаар уулгасан. Ухаар сумны гарын үйл санал авсан. Тэгэхээр одоо наасыг хулгай шулгачийг барьарэ гэдэг шиг улаан орс одоо хятадаас ингэж хамгаалцлаа гэж үхгүй л байдаг байхгүй наа түвшин. Зяамас энэ нэр энийг хэлэх болов. Хүлээв л энэ бол гар араасаа залгууд бол нэвтрүүлэх маань үзэгчлүүд их орж байна. Сая өнөө хэлж байгаа үнэ л дээ. За бид одоо Чаулсан гомлаа, Цэдэн балаа муулаа. Эднэр чинь бол ямар ч байсан Монгол улсыгаа аваад үлдсэн л байхгүй юу? Өвөр Монголтой айлхын тэр улаан хөдөө айлхын өвөр Монголыг хятад нэгтгэхийгээд Мао Цзэдунтэй уулзаагүй. Хоёр удаа тухайн үед Төв Хараа засгийн газарт альжсэн өндөр албан тушаалтнууд зөвл бод улсын одоо 16 дахь республик болё гэсэн саналыг тавьжсэн үнэн. Үүнийг Чаулсан ч зөвшөөрөөгүй байсан бод байдлаар Цэдэн бол зөвшөөрөөгүй шүү дээ. Өнөөдөр шиг энэ олон хятадуудыг Цэдэн бол хоёр удаа хөөгд гаргаж ирсэн шүү дээ. Монголд ингээд даварцсан байсан хятадуудыг тийм. Тэр муу хилээд байгаа Сталиг ямар ч байсан тариачны ядуу буурай Орос орныг дэлхийн хамгийн хүчрэхг атомын зэвсэгтэй эн хүчрэг орн болох их суурийг Сталин тавьж чадсан байхгүй. Сталин монголчууд баярлаж явах ёстой. Бидний түрүүн дахиад хэлье. Бидний тэр 37 онд хэлмэгдсэн тэр 30 мянган монгол хүмүүсийнхаа бид амь насаар тэр үнээрээ бид энэ монгол орноо авчулж чадсныг бид мартаж хизээч болохгүй. 45 оны дайны дараа 2 дугаар дайны дараа Сталин дээр хятадын гадаад яамны сайд очоод байж уулзалт хийж яхад Сталин Чаулсангыг дуудаад бүр зориут. Чаулсангыг Москвад ирэхэд нь төрийн өндөр хэмжээнд хүлээж авсан байдгийг. Зориут тэр хятадын гадаад яамны сайд тарагтахаар. Хятад сайд чинь бууж өгөн штт. Хятадын гадаад яамны сайдтай хэлцээр игээд Сталин Москвад байж яхад Чаулсан дуудаж байгаа тийм. Тэгээд Чаулсан очихт нь төрийн өндөр дээд хэмжээгээр хүлээж авсан. Сэтэн бол яагаад тэр тэрнээс болоод тэр гэрээ хэлцээр бол Орос хятад хоёрыг хийжсэн гэрээ хэлцээр хоёр бол бүтээгүй. Тухайн үед бол хятадууд бол юу гэж ярьж байсан бол дайны дараа хятад энэ юуг Өвөр Монгол, Ар Монгол хоёрыг бид нар нэгтгэхэд том автоном байгуулъя. Хятадын бүрэлдэхүүнд оруулаач гэдэг бол Сталин юу гэж хэлсэн бөхөр би тэрийг мэдэхгүй. Тэр Ар Монголчуудаас өөрсдөөс нь асуу. Бие даацсан нэгэнт одоо эрхчлөө гэдгийг мэдэрсэн ар монголчууд юу гэж хэлхийг би мэдэхгүй та нар өөрсдөө асуу. Тийм болохоор ард түмний санал хураалтыг 45 онд бид нар хийж яагаад тийм ээ бүгд наримдах монгол улс гэдэг юм байгуулж чадсан шүү дээ. Энэ хиний гав яа гэвэл Сталины гав байхгүй өөр хүний гав юм биш. Баруу. Аа баяр. За олгоцсон байна та. За. За баярлалаа. За баярлалаа.
ахлахын дэмжиж байна уу? Би миний хувьд бол ахлахын бас багсаг мэдхий. Наад нь ч бол Германд боловсрол хэлсэн манай Монголын одоо бас эхлэх хэрэгтүүдийн нэгтэй. Яагаадгүй одоо төрийн төсөө байх хэрэгтэй хүний нэг юм байна. Наад түр өмнө төс донгосоод өнөг ачлын хэдэн одоо бууны нохоо нь очи ёстой нэг тэнгэрхүү. Ерөөсөө наад улсуудаа ерөөсөө болж өгөх бичгий юу яа. Тэр нэг монголчууд чадахгүй, та нар чадахгүй, яасан чадахгүй. Тэгсэн юм лээ, гисэн юм лээ гэж өнгөсөн цаг үеийн эдгэр нэг хандаж ятэг шахиот нөхөд эдгэр бол эдгэрийг бол шууд авахгүй байх хэрэгтэй. Сая одоо энэ ардчлаа бүчээр тойр хуваалцлаа. Энэ бол зүгээр улгүй хийгээгүй зүйл. Одоо дараагийнх нь юм хар машин нь 60 бэлэн болсон байгаа. Тийм учраас ягаад гэвэл тэр хар машины асуудал дээр л одоо ерөөсөө ард дээрээ онцгой анхаар мар. Ба ардчлаа чамаг дэмжиж болох амжилтгүй шээ. Аа тэгэхээр хүчээр тойрог хуваасан гэдэг юм би дэлгүүр хэлээ. Сая бол үнэхээр хүчээр тойргийг хуваасан. Хуваахтаа бол одоо өөрийнхөө гарна гэсэн магадлалтай болсод гарна гэсэн тойрог дээр нь тэр хүнийгээ тавиад бүр дээд зэргийн лоур булхаа хийж ин л да. А ялангуяа энэ сонгуулийн хэсгийн хороо тойргийн хэсгийн хороодод ажиллаж байгаа сонгуулийн ажилтны тэр нөхдүүдэд би нэг хандаад юм хэлмээр байгаа. Хэрв энэ сонгуулиар та нөхдүүд мананд үйлчлээд лоур булхааг ин дэмжиэд булхаа хийх юм бол хэзээ нэгэн цагт та нөгд шудрах шүүх гэдэг юм уу Монголын ард түмний өмнө хариуцлага хүлээх болно. Хариуцлага хүлээх болно. Яагаад тэгэхээр төрийн эрхийг хууль бусаар авахыг яах вэ гэдгийг үндсэн эргэн хуулийн заагаад өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл надад өгсөн сандыг өөр хүнд өгдөг юм уу? Өөр хүнд өгсөн сандыг ингээд цааш нь дамжуулаад энэ бүх лоур бурхайг бол одоо энэ жилийн сонгуулиар бол маш их хийх байх гэж хардж байгаа. Үүний тод жишээ бол бид даагчдыг аль болохоор хааж боосон ийм сонгуулийн хууль гаргацлаа. Нам ялангуяа эвслүүдийг жижиг намуудыг хааж боосон ийм хууль гаргацлаа тийм ээ. Энэ юг харуулж байгаа нөхөр ерөөсөл өөртөө Америк маягаар хоёр нам үлдэнэ л гэж мөрөөдөж байгаа ардсан нам. Энэ 2016 оны сонгуулиар бол ардтан бол энэ хоёр намд өгнө гэдэг бол өөрсдийнхөө ирээдүйг алж яана л гэж ойлгох ёстой. Мэдээж тэр сонгуулийн хар машин гэдэг зүйлд бол ямар вэ гэдгийг интернетээр хангалттай байж байгаа. Хаана энэ сонгуулийн хар машиныг байлгадаг вэ гэхээр төр нь авилгалд идэгдсэн энэ бүх улс орнууд сонгуулийн хар машиныг ашигладаг юм. Яагаад гэхээр лоур хийх боломжтой болохоор. Хэрвээ энэ нөхцөл шудраг байсансан бол монголчууд бид 26 жилд ингэж амьдрах ёсгүй. Би нэг ганцхан жишээ хэле. Оюу толгоон орд газрын нөөц 300 тэрбум доллар 300 тэрбум долларыг 2000 орчлоор Монгол төгрөг нь гарна тийм ээ. Оюу толгойтой адилхан хэмжээний нөөцтэй ихтэй цэвэр зэстэй зөвхөн зэстэй Чилийн Скандидагийн орд газар гэдээ байгаа. Та бүгд интернет дээр харж болно. Чилийн Атакамын цөлд байдаг Скандидагийн одоо зэсийн орд газар гэж. Чил одоо 19 сая хүн амтай өмнөд Америкийн хамгийн хөгжингүй орнуудын нэг. Амьдралын төвшин бол одоо Америк тэгд, Америк, Канад, тэгэд Чилгээ явж байгаа байхгүй тийм ээ. Гуравт бичигдэж байгаа ийм орн. Тэр 19 сая хүнтэй орны дотоодын нийт бүтээгдэхүүний 25% Скандидагийн орд газраас гарч байгаа. Яг манай оюутлогоотой адилхан. Өнөөдөр бид оюутлогоос юу авах гэж байгаа та бүгд мэдж байгаа. 37 хонд нэг 10% өрхтөөгүүтэй авна гэдэг энэ нөхдүүд ярьж байгаа. 37. Тэр болтол бид юу ч авахгүй. Өнөөдөр оюутлогоос усад төлж байгаа татвар нь Эрдэнтеш төлж байгаа татвараас 2 дахин бага байгаа. Тэгэхээр Монгол 3 сая юу лээ? 3 сая 76 хүнтэй. Тэгээ 3 одоо тийм л жоохон орно шүү дээ. Тэгэхдээ 20 сая хүнтэй тэр Чил орны эдийн засгийн 25% зөвхөн Скандидагийн орд газраас гаргаж байгаа. Тэгэхэд Монгол улсын өчүү хүн багсхийг оюутгаар гаргаж ийн гэдэг нь юу гэсэн үг вэ? Ард түмнийг мал гэж бодоод энэ лоурчд оюут толгой гадаадын нөхдөд худалдсан гэж хардхаас өөр ямар ч боломж байхгүй. Би хардна гэж зориг хэлж байна. Худалдсан гэж би хэлэх юм бол хэрэгт орчин. Ягаад гэхээр тэгвэл та тэрийг батлах хүний гүжирдсэн гэж хэлж байгаа болохоор тэгэхээр худалдсан би мэдж байгаа ч гэсэн энийг бол худалдсан гэж хэлж болохгүй. Би хардж ийн гэхээсээр арга байхгүй. Авилгын цаг маань өндөрлөд өгсөн байна. Тэгээ сүүлийн ганц асуулт. За. За ингээ хойлоо болсон өндөр сайхан ярилцлаа. Бас таны ярианаас өөр их чих юм болох нь сэтгэлж асуу сайхан тодорхойлогдлоо. Тэгээд эцэг асуулт нь ямар асуулт гэх юм бол одоо магадгүй
За та тодорхой хэмжээнд дээгүүр албан тушаал байр суунд гарлаа гэж үү, тийм үү? Тэгэхэд тань дээр нэг баян хужаа ч юм уу, тийм үү? Герман, магадгүй Австрал, Америкас аль нэгээс нь хүн ирээд энэ газрууд хийч авъя, энэ ордыг ч авъя гэдэг. Тэний урд 1 тэрбум доллар ч юм уу, тийм үү? Магадгүй 10 сая тэрлон ч юм уу өгөөд та энийг өөр офшор дансандаа хийчихээ хэрэг хэлэх юм бол та тэр дансыг аваад өөрхөө их хөтөл газруудаа зарах уу, худалдах уу? Над тийм жуддаг байсан сан бол би мөнгөнд тодлддаг байсан сан бол 12 жил гудамжинд тэмцчихэд өнөөдөр ингээд ажилгүй явж байгаа хэрэг. Өдөрт аль хэдийн их хурлын гишүүн болчоод хэнийгний бүхшийг долгаал явж байна. Би мөнгөөр бие үнэлдэг байсан сан бол. Тэгэхээр би бол хэлдэг үгээ би бол 70 хүртлээ биш 70 дортлоо үгээ хэлнэ гэж хэлэх л болно. Мөнгө бол амьдралд хэрэгтэй, гэхдээ энэ амьдралын утга учир бол мөнгө биш. Амьдралд мөнгө хэрэгтэй нь хэрэгтэй. Тэгэхээр мэдээж ойлгомжтой асуудал дээр юм дээр би хязгаарч хүлэн зөвшөөрөхгүй. За тэгэхээр яг шудраг иргэдийн формат гэж ер нь төрөмс байгуулах гээд хөөс юм. Гэхдээ яг энэ хүмүүс дотор чинь шудраг хүмүүс байгаа. Шудраг хүмүүс нь энэ нийгэмд харамсалтай цөөхөн болчих. Хүмүүс айдаг болсон байна. Амин хувиа хичээдэг болсон. Дугуур ихэд өөрөө дугуурчмаар байдаг шиг үр хүүхдээ бодоод намайг дугуурчих юм бол одоо үр хүүхдээ маань ажилгүй болох ш нь гэж над хэлж ирсэн их хурлын гүшүүд байсан уу? Ахмад буурайчуд байна. Гайгүй шудрах дугуурчдаг мөртлөө яг надтай ярилцахад орё ихээр айгаад хилдэггүй би орохгүй чамтай. Яагаад тэгэхэр би чиний асуусан асуултанд хариулахгүй байхад над ивгүй би хариулж чадна. Хариулчих юм бол миний үр хүүхэд ажилгүй болчих гээд байна гэв. Тэгэхээр тэр хүний ч одоо би яагаад ингэ дугуурч яах нэгвэл миний ахトゥ хамаатан саднаас өнөөдөр Монголын төрд ажиллаж байгаа өндөр албан тушаал ашиж байгаа нэг ч юм байхгүй бүгд ажилгүй болсон. Тийм болохоор би хинээс ч яахгүй зөрөгтэй дуугарч байгаа. Над нэг шиг дэлгүүр байхгүй. Тал дангуурч байхгүй бүтэн дангуур хөтөл. Тийм болохоор би хинээс ч яахгүй дуугарч чадчихаг. Над ичсэн, уусан, лойрцсан, хүнийг гүжирдсэн, гүтгсэн, хулгай хийсэн зүйл байхгүй, хуйл зөрчсөн зүйл байхгүй болохоор би хинээс ч яахгүй чанга дуугарч чадчихаг. За энэ хүрээд Эсэнд үүдлээс бэлтгүүр гэдэг төмний үеийн төр дэнд бол өндөрлөж байна. Өнөөдрийн манай зөв шудраг иргэдийн фронт төрөмс байгуулахын тэргүй гомсрөнгө арслангоо орсон. За баярлалаа. За дараагийн дугаар хөтөлбөр баяр та үзэгчтэй.